За, сайн байцгаана уу? Анхил онлайн. За, өнөөдрийнхөө бичлэгээр энийг open хийж үзнэ. Энэ болохоор ийм аймар хөөрхөн юм байгаа. Тийм, тэгээд энэ нүдний шилүүд байгаа гэж юм. Энэ дээр болохоор эндээс сонгох гэж байна. Эндээс. Энэ дээр англиар бичсэн байгаа, эндээс сонгох гэж. Тэгээд энэ Pink Tree, Looks Lot, Angel гээд энэ гурван төрөлтэй. Тэгээ би энэ төрлөөс нь ингээд сонгоно за юу. Сонгоод энэ дотор яг нэг төрөл нь байгаа. Тэгээд тэр төрөл нь байвал чи азтай гэсэн үг, зүгээр л тий. Тэгээд тийм байна гэсэн үг. Тэгээд доор ингээд зурагтай. Тэгээд ингээд нүдний шилний зурагнуудтай. Энэ болохоор Pink Tree, тэгээ looks at lot Angel гэдэг. Angel гэдэг. Одоо юу гэх юм бэ, Angel? Тийм. Тэгээд ар талх нь болохоор юм байна. Бас эндээс за гэж энийг түр ингээд дээш хийх бол харагдахгүй. Энэ ингээд тэг бас эндээс би харахгүй хараагүй шүү, зүгээр дээшлүүлсэн. Бас эндээс сонгох гэж бичсэн. Тэгээд яг энэ дөрвөн өнгөөс сонгоно. Би бол энийг хүсэж байна. Энийг гарч ирээсэй гэж хүсэж байна. Аймар хөөрхөн. Энийг гарч ирээсэй гэж аймар хүсэж байна. За, тэгээд эндээс болохоор би энийг гарч ирээсэй гэж хүсэж байна. Энийг гарч ирээсэй, за, гарч ирээсэй. Энийг гарч ирээсэй. Тэгээд та нар итгэж байгаа шүү. Энэ гарч ирээсэй. Тэгээд and purple гарч ирээсэй гэж хүсэж байна. За, за. Миний дараа талаас нь нэг мөнгө мөнгөөс нь. Yellow. Oh my God. Би уг нь Oh. Би уг нь purple даасаа гэж хүссэн. Тэгсэн чинь yellow гараад ирлээ. Одоо яах вэ? Яах вэ? Одоо нүдний шил. За, одоо болохоор доороос нухъя бас. За. Стикерүүд байна. Kuromi sticker. Оо яа, би Тэгэхээр Kuromi Тэгэхээр стикерүүд байна. За, алга. За, одоо нүдний шилээ. Йоо, нэг хоолой өмсөд. За, тэгээд энэ хоёр ингээд юу яасан шүү за юу. За, одоо нүдний шилээ. Та нарт эхлээ харуулж. Харж байна уу? За, одоо би харъя. Oh my God. Oh my God. Би уг нь энийг гарч ирсэн гэж хүсье. Энийг гарч ирсэн гэж хүссэн. Би ингээд энийг гарч ирээсэй гэж хүссэн чинь yellow гарч ирсэн. Тэгээд энийг гарч ирээ гэж хүссэн чинь Looks I lot гарч ирсэн. Энэ юм гарч ирсэн. Зурагтайгаа төстэй юм уу? Тийм. Аа, би ихтэй аймар өндөр азгүй байна. Би ихтэй ийм юмнууд дахиад зөндөө хийх учраас өнөөдөр. За, тэгээ дараагийн бичлэгээр уулзъя. Түр баяртай. За, би нэг нүдний шилээ чи. Нүдний шилээ зүүдэг чи та. Надад нэг нүдний шил зөгтөг мэдэхгүй байна. Би нэг нүдний шил зүүдэг болохоор аймар тэнэг харагдсан тий. Тэгээд yellow ингээд yellow надад тухгүй байгаа зү. Тэгээ ягаан л байсан болохгүй юу? Данч байсангүй байхгүй юм. Хийгээгүй энэ дотор. Яаж дотор нь стикер байна уу?. Зурагтаа үзсэн юм шиг. А, байсан биз дээ. Ooh, so cute. Ямар хөөрхөн нүдний шилэн зурагтай Instagram. За, тэгээд дараагийнхын бичлэгээр уулзъя. Түр баяртай. Дараагийнхын бичлэг удахгүй орно.